1984 онд бүгд найрамдах Монгол Ард Улсыг томхонсны 60 жил, анх дугаар үндсэн хуулийн 60 жилийн ойн хүндэтгэлийн тоглолтод үндэсний их найрал өгчөн 150 хүний бүрэлдэхүүнтэйгээр Чингис хаан одон Хөдөлмөрийн Баатар төрийн шагналт хөгжмийн зохиолчийн шарвын сэрсэн тал удирдлагыг анх эхшүүлжээ. Тухайн үед уг бүтээлийг төрийн шагналт ардын жүжигчин хөгжмийн зохиолч Жамингийн чулуун удирдах байлаа. Өдгөө 37-д хөвөлтөгөн золгож байгаа энэ бүтээлийг үндэсний урлагийн их театрын үндэсний их найрал өгчөн 71 дэх үзвэрийн нээлтийн тоглолтонд энэ сарын 25-ны өдөр тоглох юм. Тоглолтонд Хөдөлмөрийн Баатар төрийн шагналт хөгжмийн зохиолч шарвын сэрсэн тал, Тэнгэрийн орон, Монгол орон бадар тугаа удирдтал хөгжим. Мөн улсын төрөвчийн эрдмийн театрын дуучид түүний мэрэгжлийн дуулааштай зориулан тойрсон бүтээлээс дуулж олонний хүртээх болгоно. Тэгэхээр энэ алдартай сэрсэн тал бүтээлийг бол Монголын арт түмэн төдийгүй дэлхийн нийт одоо бүгдээрээ мэднэ. Одоо Солонгосын оркестр, Хятадын оркестр, за Казахстаны оркестр хүртэл одоо тоглож байна шүү дээ тийм. Тэгэхээр төгөлдөр хураарч гэсэн бас тоглодог манай төгөлдөр хуурснаар. Тэгэхээр энэ алдарт бүтээлийн хөтөлбөр бол үндсэндээ шарб багшийн уран бүтээл, дуу хөгжмийн, за найрал хөгжим зориулсан, гоцлог хөгжим зориулсан, за дууны томоохон уран бүтээлүүд ордог. Энэ хүн бол хинээс ч илүү сайхан сонгодог мөртлөө Монгол аялагчтай хүн шүү дээ. Тийм болохоор зөвхөн симфон оркестр биш, бас төрийн найрал орж ирэхэд бол их гайхалтай. Гадаад хэмт ч ихсэн бас нэг симфон оркестртаа бол хаанч дуулчч болох юм чинь эдний төрийн оркестртаа дуулж үзэх юмсан, их найралтай дуулж үзэх юмсан гэх ийм хүсэлтэй дууч дуран бүтээлч бид нар ерөөсөө их сониуч хүмүүс л шүү дээ. Тийм болохоор тийм хүмүүст олон төрөх болов гэж би бодож байна. Тэгэхэд үнэхээр их баярлаа. Энэ үний үеийг авч үлдэж тээж тэрийг ав бол танилцуулж түгэж явж байгаа одоо энэ үндэсний урлагийн театрын хамт олондоо болов. Энэ хийж байгаа зохион байгуулж байгаа хүмүүст маш их баярлаа гэж хэлмээр тэрнээс гадна 71-р сезоныг нээж байгаа үндэсний урлагийн их театрынханда баяр хүргье. Ирэх жил одоо энэ Европ ерөн дэлхийн нийтээр тархаад байгаа сар тахлын байдлын өнг аясаас шалтгаад зүйл нилээн томоохон 100-аа түүний бүрэлдэхүүнтэй үндэсний урлаг их театрын уран бүтээлч бол Европын орноор тоглох бол одоо зориг тавиад бол ажиллаж байна. Тэгээ удахгүй энэ өвчин маань алга болоод уран бүтээлчд маань сайхан үзэгчтэйгээ сайхан уулзах, чөлөөтэй уулзах, уран бүтээл үзэх болцоо ирнэ гэдэгт бол итгэлтэй байна. Ингээд үндэсний урлаг их театрын энэ уран бүтээлийг одоо хүрлсэн гэж таалан сорихыг бас нийт үзэгчээсээ хүсэж байна. Үндэсний урлагийн их театрын өвөл цагийн нээлтийн тоглолтын дараа үндэсний их найрал хөгжмийн гоцлооч Эвэр Бүрээч Жүрмэд Дөржийн эртний бүрээн дуудлага Би даасан уран бүтээлийн тоглолтыг төлөвлөнө. Тоглолтод үндэсний язгуур хөгжим болон Жүрмэд Дөржийн зохиосон дуу бүжгийн хөгжмөөс гадна Монголын мэрэгжлийн хөгжмийн зохиолчдын Эвэр Бүрээ болон Цуур хөгжимд зориулсан бүтээлүүдээс эхшүүлэх юм байна.